Өнөөдрийн бичлэгээр би unbox хийх байгаа. Тэгээд өнөөдөр миний 9 өдөр болсон. Тэгээд надад аймар их хүүхдүүд бэлэг өгсөн. Биш, аймар их биш, 6 5 6 хүүхэд надад бэлэг өгсөн. Манай найзууд, баярлалаа. Тэгээд хосын зүйлт манай эмээ авчирч өгсөн. Гэхдээ надад дутагдсан байгаа болохоор маргааш ч юм уу нөгөөдөр авчрах байгаа. За, одоо яг би ингээд хичээл гоёлын юмнуудаа гээд хуваалцсан байгаа. Одоо энд гоёл, тэгээд одоо жижиг жижиг гоёл байгаа. Гоёл байгаа. Энд тэгээд одоо энэ дан хичээлийн юмнууд байгаа гээд тэгээд эмээ маань ингээд авч байгаа. Би өчигдөр бэлгийн ихээс би юм тавьсан байсан. Тэгээд хамгийн эхэнд яг таван бэлэг байгаа байхгүй юу? Долоон хүүхэд надад бэлэг өгсөн юм байна. За, энээс за юу гэж вэ? Аа, энэ үнэ салфетка байна, салфетка. Ийм надад аймар хэрэгтэй байсан. Баярлалаа. Баярлалаа. Ингээд. Гоё тэмдэглэлийн дэвтэр байна. Тэгээд бас тэмдэглэлийн дэвтэр. Энэ нэг яг нөгөө Монгол хэл бичихээр, одоо үсгнүүд бичихээр аймар амар тэмдэглэлийн дэвтэр байна. Би энэ дээр зүгээр одоо үгээр бичих тэмдэглэлийн дэвтрээ ингээд дан бичээд, за энэ манай найз болохоор гоё аян мат иймэрхүү гоё юм байна. Тэгээд гурван тэмдэглэлийн дэвтэр. Аа. Надаа шаран байсан гэхдээ манай дүү эвдлээр хийсэн. Миний задлахгүй задлж гинэ. Яг тийм билүү дээ. Гоё. Манай найз ямар өнгө дуртай вэ гэхээр би цэнхэр гэсэн. Үгүй, манайхаа энд доод дэлгүүрийн дэлгүүрт дугуйч лөө юу билээ нэг юм байдаг байхгүй юу? Яг ийм. Энэ ямар өнгөтэй вэ? Хар өнгөтэй. Тийм, хар өнгөтэй. Яа. Цэнхэр а нэр тийм. Энийг бас манай найз өөрөө хийсэн. Одоо аяга маяг үгүй шүү дээ. Одоо ийм иймэрхүү юмнууд тэгэхээр заавал дотор нь ингээд дүүрэн юмнууд хийхгүй бол голдохгүй юм билээ. Гэхдээ яг уу манай найз энгээр өгсөн байна. Гоё юм байна. Гэхдээ яг уу манай найз аймар их юмнууд өгсөн болохоор зүгээр. Хоёр юм хэрэгтэй. Аа. Гоё юм байна. Энэ тэгээ энэ гурав л хэлсэн. Хар. Хар байна. Харандаа. Ой, харандаа бай. Аа, энийг чи нөгөө нэг наалддаг цаас билүү? За мэдэхгүй. Нэг юм. Тэгэхгүй бол манай дүү одоо сэрээд миний авах гээд байна. За одоо ийм гоё л энийг яг хоёр хүн өгсөн. Нэг нь манай найз, нэг нь жоохон дургүй найз. Гэхдээ яг гоё. Гайгүй. Найз маань өгсөн. Яг нэг газраас авсан байна лээ. Тэр бол Нэг дараа нь бараа ингэж цуцсан болохоор дотод аймс. Би энийг яг шинэ жилээрээ зүүнэ гэж бодож байгаа. Аа, энэ аймар гоё. Энэ манай найз хоёр найз өгсөн. Тэгээд яг нэг газраас нэрээс авсан билээ. За би нэг гарандаа энийг зүүгээд нэг гарандаа. Энэ нэг зүгээд аа, энэ илүү гоё таалагдж гэсэн нэг хүн. Ийм нөгөөх нь. Энэ нь зүрхтэй. Аа, энэ нь эврийнхээ бүрхэн юмтай. Гэхдээ энэ нь илүү юм нарийнхан юмтай. Энэ нь аймар бүдүүн юм байна. Бүдүүн юм юмтай. Юу гэх юм бэ? Төмөрч юм. Аймар гоё юм байна. Гэхдээ энийг задалсан. Гэхдээ барь. Я харанхуй. Аа. Би энэ халтар болгохгүй. Халтар болговол тэгэл угаа. Тэг наалдахгүй тэгэл. Энэ арай өөр юм байна. Энэ яг ингээд удаан барихаар ингээд аймар гараа аймар сонин болоод тэгээд үнэр мүнэр аймар муухай. Тэгсэн чинь энэ арай гайгүй юм байна тэр хэдээс. Дуусчихлаа. Энэ байхгүй. Би бүгдийг чихсэн юм шиг байна. Энд. Энэ л аймар гоё юм. Энэ цүнх. Энэ жоохон хүүхдүүдийн юмнууд, жоохон хүүхдүүд эсвэл нэг цүнхтэй болсон хүмүүс тиймэрхүү юмнууд байгаа. Энэ ийм сонирхолтой аймар жоохон хүүхдүүд. Яг гоё. А энэ бол энэ гоё. Ингээд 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 амар хөөрхөн. За хоол а тий. Ингээ үзчихээр. Окей, би баг энэ бас аймар хөөрхөн. Аа тэгээд тийм. Өнөөдөр гэр бүлүүд ийм гоё чихэрлүүд ирэв. За яг хөө чихэрлүүдэд танилцуулаад явъя. За хоёр пеперон гурван өвдөнд тайлбарлаад явах манай дүүс гээд. За энэ нэг нас мэдэхгүй нэг Монгол юм шүү. Энэ Солонгос байна. Энэ хоёр адилхан шүү дээ. Энэ Монгол байна. Энэ Монгол юу вэ шүү дээ. Энэ дээр Монголиа гэж юм юм байна. За хоёрын нууц ийм эрзэн чихэр, эрзэн чихэр. Энэ дээр нь бол энийг сайн мэдэхгүй байна. Энийг ерөөсөө би харж байгаа. Энд бас дахиад эрзэн чихэр. Тийм. Маань зүгээр баагааны хэлбэр, яг энэнийх нь хэлбэртэй чихэр, эрзэн чихэр байна. Хоёр хоёроор нь бариад тавьчих. Энэ нь бол шал танихгүй юм байна. Энийг бол танина. Энийг би энд юм дуртай бол байсан. Тэгээд одоо болсон. Шоколад нэрстэй. Тэгээд энэ нэг юм гоё байж та. Ямар хэлбэртэй. Энэ ийм хэлбэртэй байна. Буцаагаад хийчих. За би энэ тэгээд одоо энэс энэ хоёр би авлаа. Ингээд За энэ хамгийн түрүүнд дараа энэ нэг жоох хүүхэд юм уу эсвэл нэг гэдэг штэ тиймэрхүү юмнууд. Дараа нь энэ нэг хичээлийнх, дараа нь энэ олоос энэ нэг гулал. Юу надаа энэ. Bye. А бүгдээрээ энийг. Хичээл ямар өнгөтэй болохоор аймар гоё харагддаг. Бас bye. Лайк дараарай..